За баярлалаа. За одоо нөхцөл жоохон өндөрсөн үед, хямралын үед л одоо бид нар ер нь асуудлаа нэг жоохон зөв онцлох гол үзээд ахшиг байна. Тэгээ би ер нь яг л одоо уг нь оншоо бас нэг бүр суурьэр нь томоор нь бодлогоор нь макро бодлогынхаа төвчөнд өгнө бид бас нэг хармаар байгаа. Тэгээ яг цаг үеийнхээ нөхцөл байдлаа нийцүүлээд өнөөдрийг нэг төрийн хэмэлтийн тухай гээд хууль орж ирж байна. За энэ яг одоо энэ цаг үедээ нийцэд нь гарах нь зүг бах. А гэхдээ энэ суурь зарчмаасаа гажсан, зөрсөн бодлогын алдаатай зүйлүүд бол байгаа шүү. Байгаа шүү. Би магадгүй түр хугацаанд үйлчлэх учраас энэ удаадаа зөвшөөрөөд явах нь зүг бах. За нэгдүгээр би зүгээр энгийн болгоод жишээ болгоод хэлэхэд бол одоо чинь та бүхний оруулж ирснээр төрийн өмчит компаниудын ажилчид, албан агчдрын цалинч гэдэг юм уу, бусад одоо төрийн албан агч нарын цалин хөстө нэгэн зэрэг адил байна ч гэдэг юм уу, энэ чихийг оруулж ирчих. Энэ бол би зүгээр энэ нэгэнтээ тэгвэл яг бусад төрийн захиргааны болоод үйлчлэхний албан агч нартай адилхан цалинтай байх юм бол тэнд компани байгаадах ямар ч шаардлага байхгүй байхгүй. Энэ бол цэвэр тухайн аж ахуй нэгж байгуулахын үйл ажиллагаа дотооддоо зохицуулах, санхүүжилттэй шийдвэрлэх бүрэн эрх нь орж байгаа асуудал. А хэрв үнэхээр бид нар олон улсынхаа нийтлэгчшгээр нь байгуулж чадахгүй, ажиллуулж чадахгүй гэж байгаа бол эдгээр компаниудыг ер нь татан болох хэрэгтэй гэж харж байгаа. А эсвэл эдгээрийнхээ тэр төрийн өмчийн захиргааны байгууллага болгодог юм уу? Агентлаг болгодог юм уу? Газар болгодог юм уу? Нэр томьёог нь өөрчлөхгүйгээр ингээд нэг механик маягтай цаг үедээ нийцүүлсэн энэ өөрчлөлт чинь олон улсынхаа нийтлэг жишгийнхээ эсрэг болоод байна. Тэр компани чинь уг нь бол хамгийн сайн чадалтай, чанартай хүмүүсүүд нь тэнцээ ажиллаад чадварлаг менежментийг компанийнхаа засаглалыг хөгжүүлээд авч явж байгаа хэрэгтэй. Өнөөдөр Монгол энийг хийж чадахгүй гэдгээ сая сүүлийн 20 жилийн хугацаанд харуулчихлаа. Одоо бол бид нар том бодлогын өөрчлөлтийг хийгээд уг нь эдгээрийнхээ татан буулгаад суурьаар нь өөрчлөлт хийгээд хөвчлөлт юм уу, эсвэл хувийн хөвчлөлтөд орон зайг нь үлдээдэг юм уу, энэ зарчмаар нь явах хэрэгтэй байна. Тэгэл нэг сошиал дагаж намирсан яг тэрэндээ нийцсэн ийм асуудлуудыг та хэд оруулж ирдэгч бол буруу шаарч байгаа. Хоёрт хориглох зүйлтэй холбоотой, хөрөнгө оруулалттай холбоотой асуудлууд дээр их л олон зүйлийг яг хоригдж тавьж байгаа. За өнөөдөр нөхцөл байдлаас одоо нийгмийнхээ шаардлагатай нийцүүлээд ингэж хийж байгаа байх. А яс юм дээр энэ хөрөнгө оруулалтыг чинь тавьж байгаа асуудал чинь улсын их хурл дээр байхгүй болцоо. Бүх зүйл засгийн газраас орж ирж байгаа. А засгийн газар харин эхнээсээ төлөвлөгтэй таад төсвийнхаа бусад хуулиудаар заасан шаардлагуудыг нийцүүлж төлөвлөж орж иж байгаа шүү дээ. Яваандаа магадгүй харин бид нар энд хийх ёстой нэг зүйл бол улсын төсвүүд их хурл руу оруулж байгаа төсөв аудитлагдсан байх ёстой гэдэг шаардлага тавих хэрэгтэй гэж бодож байгаа. А тэгсэн тохиолдолд эхнээсээ төлөвлөлтнөөрөө зөв орж ирнэ. Тэгэхгүйгээр зөвхөн зүгээр нэг та нар одоо юу гэдэг нь орон нутгийн төсөв дээр тэр нэг хөшөө дурсгал, угтах, үдэх, хаалгыг гэж үг үсгээр нь бичснээрээ бүх зүйлийг хориглож чадахгүй. Тэгэхээр би зүгээр хэлэх гээд байгаа зүйл маань бол бодлогын төвшөнд суурьаар нь том харж төсвийнхаа шинчлэлийг хийх хэрэгтэй байна шүү дээ. Том бодлогын зарчмын өөрчлөлтүүдийг бодлогын төвшөнд гаргаж хийх хэрэгтэй байна шүү дээ. Цаг үедээ нийцүүлж хийж байгаа бодлогууд чинь нийтлэг олон улсынхаа зарчмаасаа суурьаасаа өөр ийм өөрчлөлт болоод байна л гэдгийг хэлэх гээд байгаа. Тэгэхээр энэ дээр бид нар дараа дараадаа анхаарах ёстой. Саяын дээр хөрөнгө оруулалтын зүйлтэй холбогдуулж ер нь аудитлагдсан төсвийг засгийн газар оруулж ирдэг. Аудитанд хамрагдах хөрөнгө оруулалт төсвийг холбогдох яам төсвийн ерөнхийлөгч захирагчид нар нь оруулж ирдэг байхын шаардлага бол хэрэгтэй байна. Өнөөдөр магадгүй энэ төрийн эмнэлтийн тухай хууль орж ирснээр ер нь мэдээгүй их олон зүйлийг мэдчихэйн. Төрийн албан агч нар бол баг дийлэнх нь машин ундаг байсан юм байна. Төлгөөнд тусгадаггүй газараар гадаадад аялал жуулчлал явдаг байсан юм байна. За дээрэс нь одоо бас энэ бас энгийн зэрэглээс бусад зэрэглэлээр их явдаг байсан юм байна. Одоо энэ чинь сайд нар ч бас үлдсэн байх шүү дээ. Төсвийн ерөнхийлөгчийн захирагчаас бусад нь албан ажиллаар зорчихдоо энгийн зэрэглээс бусад суудлаар зорчихыг хориглоно гэж. Нэг хүн зориулж ингэж оронтой үлдэж болохгүй шүү дээ. Нийтлэг зарчим бол зарчим байх шүү дээ. Манайхаас өөр улс оронд бусад зэрэглэлээр явдаг ийм тохиолдол бол байхгүй шүү. Тэгэхээр ерөнхий суурь зарчмаа харж бодлогоо харж бид нар өөрчлөлтөө хийхгүй бол цаг үедээ нийцүүлж байгаа ийм өнгөцгөн өөрчлөлтүүд бол нэх удаан үржихгүй багшүлэг шарах.